За өдрийн минь гэснээс би ч ерөөсөд байнга бичлэгээ хийх болгондоо өдрийн минь, өглөөний минь, орой минь гэдэг юм л одоо зүгээр өдөрт ч одоо зөндөө олон бичлэг хийж байгаа шүү дээ. Тэгэх болгондоо би өдрийн минь гэлдэг юм шүү дээ. Тэгээ тэрийгээ би дандаа эдитлэхдээ ингээд хасдаг. Өнөөдөр би нөгөө найз эгч нартайгаа уулзгаа явж байна. Фэлловийнхоо ангийн эгч нартай уулзгаа дурангаар сурж байхдаа нэг анги байсан эгч нартайгаа уулзах чинь гэсэн үг байхгүй. Тэгээ надаас бусд нь бүгдээрээ эгч би хамгийн жоохон. Тэгээ тэр эгч нартайгаа айгүй гоё найзууд болсон байдгийн. Тэгээд одоо тэд нартайгаа уулзах гээд гоё догтлоод байна. Нүрээ нэг хөөрхөн нүүр мамаа ингээд будчихаар ингээд худлаа өний юм ярмаар санагдаад идэм байна. Ингээд будагтай нүрээ ингээд бас харуулгаар. Ингээд яриад сумаар идэм байна. Би миний шүд амар гой цагаан харагдаад байна. Найзынхаа эмнэлэг дээр би очиж шүдээ цайруулалтыг өмнө нь 2 удаа цайруулсан. Одоо манай найз манд бүр өөрөө хувийн тустай гараад эмнэлэгтэй болсон. Тэрэн дээр нь одоо би дахиад нэг удаа очих хэвээр. Тэр нь 5 дахь махтаас очих юм. Тэгэхээр би танарт гоё эмнэлэг нь хааны дэнд танилцуулж өгнө. За хүн чинь ер нь эмэгтэй хүн чинь бас эмэгтэй эрэгтэй гэлтгүй хүн ер нь шүдээ айгуу гоё арчилж явах хэрэгтэй. Шүд гоё цагаан байвал эрүүл байвал маш гоё харагддаг. Бас шүд эрүүл бол би эрүүлээ. Энэ бол маш үнэн үг шүү. Шүдний цоорлоос эхлээд ингээд цаашаага ингээд өвчин чинь даймжаад сувг мууг гэдэг яг манай шүдний эмч найз нар бол бүр сайн тайлбарлах бах. Цаашаага зөндөө эд эс чи ингээд гимтээд явдаг. Эд эс гимтээд ингээд цаашаа бүр сувг руу ордог байх нь. Тэгээ цаашаа мэдрэл яс мас гэдэг ингээд гимтээд явчдсан байлээ. Тэгэхээр шүдээ сайн үзүүлээрээ. Шүдээ гоё сайн угаагаарэ. Амны ариун цэврийг гоё сайн сахиарэ. Манайхан чинь дийлэнх нь манай монголчууд амны ариун цэвэр айгүй муу агаад идэг, дутуу сахиад идэг. Айгүй өмхий үнэртэй идэг. Хүнтэй юм жоохон ярих гэхлээр айгүй таахаггүй, тухгүй мэдрэмж шууд өгдөг. Нэг хідэн үг зөлчих гэхлээр л эрэгтэй эмэгтэйгүй, хөгшин залуугүй, тэгээ харахаар нэг гоё залуучууд, гоё охтууд, гоё эмэгтэйчүүд байдаг. Тэгээд ингээ хідэн үг солих гэхлээр аман таг өмхий болохоор чинь шууд үнлэмж буурж байгаа юм чинь. Тэгээд нөгөө хүндээж тухгүй, өөрөө тэргээ дэвгүй байгаа байхгүй мэдгүй л яваад байгаа юм шиг байна. Тэгээд би яг хэлэх гэхлээр надад дэвгүй. Тэгээд би ч үгүй сторигоороо ингээд хэлдгийн ам хамраасаа угаагач. Амаа угаана гэдэг чи одоо зөвхөн шүдээ угаахыг хэлэхгүй шүү дээ. Амаа угаана гэдэг чи ам гэдэг байгаас та ам гэдэг чи энэ амны хөндөй доторх бүх юмыг угаа штэ. Шүдээ угаахаас гадна тагнаагаа угаана, буйлаа угаана, хилнийхээ өнгөрийг хусна, шүдний утас хэрэглэн. Тэгээ энэ миний одоо өгн мэдчихлээ ямар юм. Тэг яагаад ингэж аман таг өмхийд өдөрт шүдээ 3 угаал та. Өглөө гарахтаа хоолоо идчихэд өгн шүдээ угаад нь штэ. Өглөөнийхөө цайг уучаад шүдээ угаад юм аа. Хүмүүс өглөө босоо шууд уу гэл амар өгөөл шүдээ угаагаад араас нь өглөөнийхөө цайг идээд ингээд явцдаг тэр аман шүдэн дотор чинь дахиад өнгөр тогтчихдээ штэ. Тэгээ өдөр хоолоо идчихэд би бас шүдээ угаадаг. Фитнестэй явахын өмнө ялангуяа хоолоо идчихэд тэгээд шүдээ угаадаг. Хүн чинь хүмүүнтэй юм ярихаар бол амнаас эвгүй өнөр өндөртөл муухай зүтэй. Амны эвгүй өнөр хүмүүс дармаар байна. Манай эмч найзууд ч байна. Зүгээр ингээд гоо сайхны газар, банкны ажилтан, зөөгч юу гэдэг барайч, хүүхдийн эмч, багш, цэцэрлэгийн багш ерөөсөө бүх хүмүүс бүгд бол биш л дээ. Ихэнх хүмүүс тийм амны ариун цэвэр маш муу сахиж байна. Хилээ сайн хус заяа та нар. Хил хусагч гэж нэг юм байдаг штэ. Тэгэд хил хусагчийг авахтаа нөгөө зэсийн сонгоод авчвал айгу зүгээр идэв. Зэс хэс хусагч ч юм болохоор нөгөө бактери үрждэггүй гэдэг байхгүй. Тэгээд тэрийг олж аваа. Би бол номингоос авч ирсэн юм аа. Тэгээд тэрийг ингээд ариутгал судалж агаад ойрхон хийгээдээ. Энэ удаагийн зөвлөгөөгөөр ингээд өчт юм уу нэрээ нэг л их зөвлөгөө өгсөн хүнтэй. Гэтэ яах вэ за ингээд шүд гой цагаан харагдаа. Тэгээд шүдний талаар ярьж агаад иймэрхүү мээр явчлаа.
ер нь бол манай шүдний эмч найз нар ч гэсэн бас хэлбэр санагддаг л ах. Амаа сайн угаагаад өгөөч, амаа сайн цэвэрлээд өгөөч гэхэд нөө өмхийн үнрээ дараад өгөөч гэд. Хэрвээ үнэхээр ингээд шүдээ амаа сайн угаагаад айгүй үнэртэй асуудалтай байгаад байвал тэр чинь бас цаанаа өөр асуудал байгаа штэ. Шүд чинь нэгдүгээр цоорцсон байна уу? Шүд чинь ингээд сууг муу гэмтээд ингээд одоо энэ шүдний энэ завсар болгонд чинь хоолны үлдэгдэл ороод энэ чинь амар мах өмхөж ингээд шүдний утас та нар ингээд яваад тэрийг үнэртэй дүүцээ юу? Амар өмхий байх хэвээр. За тэгээд ингээд цэвэрлээд шүд чинь цоорж мараагүй янз бүрийн асуудал байхгүй бол цаашаага ходоод юугаа улаан хоолой ходоод дурандуулаа бас асуудал энэ төр байна уугүй юу мэдэгддэж штэ тэрэнд чинь. Эдгээр хүн чинь эрүүл мэндтэй ариун цэвэртэй сайн сахих хэрэгтэй. Гадна төрөгчөн хэдий гоё ялээгээд дотор энэ ариун цэвэр эрүүл мэнд чинь муу байвал тэгэл ямар ч хэрэггүй л ахгүй юу. Нэг залуутай болцоол, нэг охинтой болцоол ингээл амар гоё ойртол юм яриад нэ гэл үнс гэсэн чинь амар өмхөн өнөртэй бол би лавшууш сэжиг хүрнэ. Би бол дүүнэр мөнөртэй шууд хэлдэг. Та нар одоо ингээд ам амраа сайн угаа ингээд найз залуу малуу инээ тэрэгтэй болох юм бол үнсэхгүй байсан ч гэсэн юм ярихад өмхий байвал тэгэл за бай гэл тэгэн штэ. За зурлаг бичлэгт оруулнаа. За баяр сайхан болж гин үү? Сайхан болж байна. За хөрхөө өгтөтэй бол за гоё байна. За ямар бичлэг авсан бэ? Ямааны хоол авсан уу? Өчигдөр ямааны хоол авсан. Өөрөө мартар ямар бэлэг аммаар байна? Ямааны ч хоолгүй л энэ да. Юу? Ямааны ч хоолгүй л энэ. Ямааны хоол аммаар байна уу? Нэг ширхийгч болохгүй авмаар байна энийг. Ямааны хоол. Өнөөдөр 3 сарын 7-ны амралтын өдөр болж байна. Тэгээ сайхан бидэд яар хөрхөө. Бидэд дөрөвнөө салхинд гарыг гэж одоо байжсэн чинь манай охин чаймагийн шинэ влогийг тавьсан. D39 гэдэг нэг гоё газар байт юм байна. Гоё кейкнүүд гаргадаг, гоё уухам гаргадаг юм байна. Тийш явж бидэд кейк авч идээд уухамнуудаас нь ууй гэж бодлоо. За цаг агаарч өстэй янзын гоё юм да. Ингэж гараг уудсан байна. За нөгөө D39 гээд газар ярьсан чинь бүр маш их хүнтэй байсан. Хоёр зал нь битүү дүүрсэн, касны хэсэг нь бас дүүрсэн. Бид нэр цаг 30 минут хүлээж агаад юмнуудаа захиалсан юмнуудаа авсан. Манай охин болохоор юм фраппучино аваад би манго смути аваад маань нөхөр нэг алюмины юу ч үлээ авсан. Тэгээд нэг иймэрхүү дүү кейк ролл тэгээд урт нэг юу идэг лээ. Тийм юм авч идсэн. Тэгээд амтны хувьд бол ерөөсө таалагдаагүй. Манай охиных бол дан какао амтагдчихсэн. Минийх бол зүгээр дан сироп амтагдчихсэн. Битээр бол ерөөсө юм ууж дуусгаагүй. Манай нөхрийн болохоор нэг алюмины хэсэглэндүү юм шиг амттай байсан. Тэр ролл молны хувьд бол жоохон аргу нэг тийм байдаг л нэг амт онцгүй амт байсан байхгүй юу. Тэгээ бид нар идчихэд манай бага охин маань бараг идээгүй зүгээр нэг хальт амсаад талтал амссан. Тэгээд гараад бид нэр тоглоомын талбай ороод гэртээ очиод 2 цаг яг гэртээ явж явах замд 2 цагийн дараагаас эхлээд дотор нь мухаараад бидний дотор мухаараад гиз баслаа л эхэлсэн. Тэгээд гэртээ очиод бүгдээрээ цэцгаалтаад за тэгээд эхнээсээ бөөлжөөд манай охин бол зүгээр тэр шөнөдөө 7 удаа бөөлсөн. Оройны 11 цагаас эхлээд өглөөний 6 цаг хүртэл бөөлсөн. Тэгээд бидэд эмнэлэг яваад эмнэлэгтээ очиод тусал тариа илгээ шинжилгээ энтер хийлгэсэн. Зоосон таарыг дайж нь. За. Одоо 14 зоос ирсэн. Яа. Ол яг тэр дэгэнээс навцсан. Миний охийг авах гэж байгаа юм аа сайн хар. За нөгөө нэг яриад байсан тойгоо манай нөхөр очиод аваад ирсэн байна. Тэгээд
тойгоо ерөнхийдөө эхлээд нэг энэ 5 минут буцлагчтэй. Тэнгүүтлээ энэ нөгөө нэтгэл интернет гараад ирнэ штэ. Тэнгүүд одоо энийг угаана. Энд чи өөрөө бас нөгөө нэг хоньны тоогч бас жоохон өвс хэлэх хэрэгтэй байдаг байхгүй юу? Тэгэхээр энэнийг ингээд одоо би нөгөө төмөр сэтгэн савн дотор хийж агаад угаачтэй. Тэгээд дахиад чанна. За тойгоо угаагаад хийцэн. Одоо нэг буцалгаад тэгээд галаа багсгачихна. Тэгээд зөөлөн гал дээрээ 6-7 цаг буцалгаад тойг маань маш гоё зөөлөн, шүл маань бас маш гоё зөөлөн гардаг. За нөгөө олон цаг буцалгасан тойгны шүл маань энд байна. Тойг маань маш гоё зөөлрсөн байна. Нэг иймэрхүү нэг цэлцгэнсэн юм болчтой. Энд ч өөрөө их коллаген гэдэг. Одоо энэ шүлөө би болохоор ийм хөлдөө юутай савнд хийгээд хөлдөөчдөг юм. Хөлдөнгүүт нь энэ бэлдсэн мах луун дээрээ 2-2 шүлнөөсөө хийгээд буцаагаад удандаа игээд цааш нь тавьчтэй. Зойрд юусоо гэртээ нөгөө хордлого аваад 2-3 хоног мяарснаас хойш гэрээсээ гарахгүй гэртээ сайхан янз янз юм хийж идээд өчтөр шинэ өрөм авсан тэрүүгээрээ гоё хайлмаг хийлээ. Ийм их шартаас явсан байна. Шинэ өрмөр хийхлээр ерөөс айгүй хурц болдоггүй штэ. Айгүй гоё зөөлөн болдог. За хайлмаг хийгээд яг идэх гэсэн чинь талах дууссан байл яг уу. Талахгүй. Гэтэ яах вэ? Би болохоор хайлмаг ихтэй айгүй баг гурил хийдэг байхгүй юу. Тэгээд айгүй жоохон гурил хийгээд өрөм ийгээд өрмөр нь тэгээд иймэрхүү болгочдөг. Тэгээд жоохон сахар ийгээд сүү юу хийгээд эсвэл сүү байхгүй бол ус ичдэг. Аймаг гоё. Манай охин бүр айгүй сайн идэж тайлмгийг. Хүй яах та? Идэ суугаад идэр юм нэ. Айгүй дуртай идэж гоё бүлээн болсон. Хортлоо авдаг өдөр чинь маргааш нь босч чадахгүй бүр амар хэцүүс. Босгол юм бол бөөлж сүрэл. Манай энэс энэ бараг идээгүй. Жохон амсан энэ 2-3 удаа ч залцсан. Тэгээд анаа нөхөр бид 3 зөөр тал тийшээ ингээд тарсан хүмүүс л ерөөсө бид 3 тэр өдөр юу ч идээгүй. Хотлаа. Нэг алим манай нөхөр идсэн. Том охин битэр болохоор нэг алимыг хуваагаад талаар идсэн. Өөр юу ч идэж чадаагүй. Бүр босгох ш тэнгэлгүй. Тэгсэн чинь манай мөөгийг ч орж ирээд баг охиныг маань аваад би харж игээд тэг эмнэлэг таад яа гэд. Тэг орж ирээд гэр мэр цэвэрлээл хамаа юм цэвэрлж өгөөд тэгээд энийг аваад орсон. Тэг бид 3 эмнэлэг авсан шүү дээ. Эмнэлэг бүр амар хүнтэй ядж чадал. 6 цаг болсон тэн дээр. Тэгэл хордлого байна гэж гарсан шинжилгээний хариуг харсан чинь. Тэм хордлого тайлах эмчилгээ хийгээд. Лик мө. За болсон олон идэ. За тэ. Хүүтэн ч тэр нь л чийстэй. Тэгээ ерөөсөө би бол тэрийг тэгж бодож байгаа. Амар их хүнтэй байсан. Чаймч ингээд ирклэм хийсэн. Бүүм хийгээл очт юм бэлээ. Амар битүү хүнтэй байсан. Тэгээд тэр олон хүнд угаасаа юм хүрхэхийн тулд миний бодлоор бол хадгалалт айгу муу байсан бах гэж бодож байгаа. Бид нэр явж идсэн тэр рол нь тэгээд нэг юм уурт юу лээ. Тэр доторх нь хүү хүлт байсан. Тэгээ хүмүүсийнхийг харахаар ингээд пэйж шиг юм хийгээд биднэрийг болохоор тэйгүү шууд өгцөн. Тэгээ айгүй их ачаалаад дийлэхгүй тэд нар айгүй байгаад гэсэн баггүй юу. Тэгээд тэг би эргэж очсон юм. Ингээ эзэн жигийн доторт л одоо хөлдөө байна. Энэ юм тэр юм дотор хийх хэрэгтэй юм шүү гэсэн чинь. Ер нь манай кейк бүгдээрээ дотортлынхын гэрэм хүүтэн байдаг гэсэн байна.
Тэгээ угаасаа л мэдээж хүүтэн байж штэ. Тэр бүр хүлдүү байсан. Тэгээ ингэнгүүт ингээ мус хазагдаад байгаа юм чи надаа. Тэгээд манай нөхөр болохоор тэр хүлдүүгээс нь л болсон. Гэтэ ямар ч сан кремнээс нь л хордлого авсан байх гэж бодож байгаа бид гурав. Тэгээд 2 цагийн дараа шууд дотор мухараад бөөлжлтүүд явж эхэлсэн байдгийг. Тэгээ нөгөө газар марсаа хэлээгүй. Хэлэл угаасаа өөртөө өмөрхөл хэлүүд хэлнэл хэлний гарч гэж боддог. Угаасаа юу хүн амтай хэл ам хийх мэтэй. Мяарад бүр энэнийхээ хоолыг хийж өгч чадахгүй. Тэгээд арай гэж нэг юм бантаа хийж өгсөн. Тэгээд бантангаа идүүлж чадахгүй. Энэгээр өөрөөр нь идүүлчих. Миний ах өөрөө тэгээд нэг аяг бантангаа идсэн шүү дээ. Өсөд үсэндээ. За тэгээд нэг 7 хоног иймэрхүү өнгөрлөө. Дараагийн бичлэгээр уулзтлаа түр. Баяртай ч юм нөхөө. Бай.